Энэ удаагийнхаа бичлэгээр 2022 онд үзэгчдийн хүртэл болсон Италийн хайр дурлал инээдэм төрлийн Run to You киног товчлон ярьж өгөхөөр сонголоо. Premium Test CGM-ийн захим худалдааны сайт нь World Wine компанийн албан ёсны хүргэлтийн вэбсайт бөгөөд та Premium Test CGM-ийн вэбсайтаар зочлон 20 орны 600 гаруй нэр төрлийн дарса, өндөр зэрэглэлийн хатуулагт бүтээгдэхүүн, мөн шинэ жилийн хүссэн оргилуун дарсаа хөргүүлэн авах боломжтой. 12 дугаар сарын 1-ээс эхлэн World Wine 2024 гэсэн промо кодыг ашиглан 5% хөнгөлөлттэй бүтээгдэхүүнээ авах боломжтой. Оргилуун дарсны их дэлгүүр Premium Test. Өргүүлээд аваарай. Энэ залууг Жиани гэдэг бөгөөд тэрээр Италийн спортын бүтээгдэхүүний компанийн гүйцэтгэх захирал юм. Жиани баян гэдгээсээ гадна өөрөө тоглогч байжээ. Тэр хүссэн эмгтээтгээ сэтгэнэхэд баян чинэлэг Жианид ямар ч бүсгүй үгүй гэж хэлдэггүй. Түүний сэтгэнсэн үг эмгтээ хүмүүрийн зүрх сэтгэлийг эзэнтдэг тул найзууд нь түүнийг Жиани бол бүсгүйчүүдийн соронз гэж нэрэлдэг. Тэр өдөр Жиани найз Дариотойгоо үдийн хоол идэж байхад найз нь түүнийг эхнэртэй болоо хитгэн сарын дараа чи 50 нас хүрлээ штэ гэж хэлсэн ч тэр үнийг нухацтай авч үзэхийн оронд үл тоомсорлон мөрөө хавчив. Тэднийг ярилцж байх үеэр Жианигийн ах нь уцтаж ээж нь саяхан нас барсан гэсэн мэдээг дуулгадаг. Жиани явах гэж яархын оронд эсрэгээрээ юу ч болоогүй мэт тайван хоолоо үргэлжлүүлэн идэж уулзалтаа дуусгачгаад 2 цагийн дараа оршуулга руу явна. Оршуулах ёслол дээр Жианигийн ах нь ээжийнхээ байрны түлхүүрийг түүнд өгч ээж нь түүнд нас барсныхан дараа Жианиг юмсыг нь цэвэрлэхийг хүсэж байгаагаа хэлсэн гэж түүнд хэлдэг. Эхлээд Жиани татгалцсан ч албацсны эцэст зөвшөөрлөө. Аав ээж хоёр нь салснаас хойш эцэг эхтэйгээ харилцах харилцаа нь тасарсан тул ганцаараа амьдрахыг илүүд үзэж тэдэнтэй бараг л харилцаагүй амьдарч байжээ. Ингээд Жиани оршуулгын дараа ээжийнхээ байр руу явлаа. Тэгээд ээжийнхээ тэргэнцэр дээр суугаад ээжийнхээ баг байхад нь байнга тоглодог байсан дууг нь сонсож байтал гинэт нэгэн бүсгүй орж ирсэн нь ээжийнх нь хөрш байв. Улмар Жиани бүсгүйн гоо үцэглэн харан гайхширна. Түүнийг Алиша гэдэг бөгөөд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг асардаг нийгмийн байранд ажилдаг гэж хэлдэг. Энэ үгийг сонсоод Жиани түүнтэй ойртохын тулд хөгжлийн бэрхшээлтэй хүн шиг жүжиглэж ээж нь саяхан өнгөрч ганцаараа амьдрдаг болсон гэж хэлв. Гэтэл түүнийг өрөвцөндөө Алиша түүнд тусламж хэрэгтэй үед нь ирж байх болно гэж хэллээ. Маргааш өглөө тэр оффист хурал хийж байтал нэг ажилтны зүгээс хөгжлийн бэрхшээлтэй тамирчдад зориулсан тусгай спортын пүүз хийхийг санал болгоно. Энэ санааг сонсоод Жиани компани хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст зориулсан бүтээгдэхүүн үйлдвэрлэхгүй гэж ихэмсгээр хэлээд уурлаж эцэст нь тэр саналыг гаргасан ажилтнаа ажлаас нь халдаг. Уулзалтын дараа Жианигийн туслах Люзиана Жианигийн захиалсан хуучин хувцснуудыг авчирч өгөө. Тэрээр хөгжлийн бэрхшээлтэй ядуу хүний дүр эсгэж Алишагийн өрөвдөх сэтгэлийг татхаар төлөвлөжээ. Маргааш нь Жиани ээжийнхээ байранд буцаж очоод Алишаг кофе уухыг урьсан боловч кофего найруулах гэтэл элсэн чихэр олсонгүй. Жаахан хайсны эцэст тэр элсэн чихрийг шүүгээний дээрх тавируудын нэг дээр байгааг харж авахаар босож зогссон боловч тэргэнцэр нь юм мөргснөөр Алишагийн анхаарлыг татав. Жиани тэр тавирлуу гараа сунгах гэж байгаа мэт дүр үзүүлдэг. Азар Алиша сэжиг авсангүй. Дараа нь тэр түүнд элсэн чихрийг авахт нь туслана. Тэднийг ярилцж байх үед Жиани Алишад гунигтай амьдралынхаа тухай ярьсан ч тэр түүнийг сонсоод өрөвдөхийн оронд ямар ч хариу үйлдэл үзүүлсэнгүй хэвийн байлаа. Ингээд түүнд өрөвдүүлэх гэсэн оролдлого нь бүтлгүцснийг мэдсэн Жиани явхаасаа өмнө өөрийгөө ядуу биш гэдгээ хүлээн зөвшөөрнө. Тэрээр нэгэн алдартай спортын компанийн захирал хотын төвд том харштай гэдгээ хэлв. Азар түүний тактик үр дүнд хүрч Алиша сонирхож байгаа бололтой тэр ч байтугай нэм гарагт Жиани эмээгийнх нь гэрт хамтдаа үдийн хоол идэхийг урьдаг. Ирэх нэм гарагт Жиани Алишагийн эмээгийн гэрт очив. Тэгээд баригдахгүй тулд хол зайд машина тавиад тэргэнцрээр гэрт нь очино. Түүнийг ирэхэд Алиша ухтан авч гэр бүлийнхэнтэйгээ танилцуулав. Үүний дараа удалгүй Алишагийн дүү Чиара ирэх ба Чиарагийн үцэглэнтэй царайг хараад Жиани нүд нь унах шахсан ч түүнийг ч бас хөгжлийн бэрхшээлтэй болохыг мэдээд инэмсэглэл нь тэр дороо алга болно. Алиша Жианиг урьсан шалтгаан нь дүүтэйгээ танилцуулах гэж байсан байв.
Өдний хоолны дараа Жиани Чара 2 гадаа ярилцах ба Жиани хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст дургу байсан тул эхнээсээ асуултанд нь товч хариулахын зэрэгцээ ярихыг нь л сонсож байлаа. Тэр ярианаас нь Чара хөгжлийн бэрхшээлтэй тенсчин хийлч байсныг олж мэдв. Маргааш нь Жиани найзуудтайгаа сууж байхдаа ээжийнх нь байрны хөрш хоёр хөөрхөн бүсгийн тухай ярьсан ч найзууд нь түүнийг түн шиг өвөрмц эмэгтэйтэй хизэж холбогдож байгаагүй тул Алиша гэхээсээ илүү Чарааг сонирхож байгаа бололтой байдаг. Тэгээд тэд Жианиг Чараагийн зүрх сэтгэлийг байлданд агуулахыг уриалж тэр үүнийг сонсоод тэдний сорилтыг нь хүлээж авав. Нөгөөтэйгөр Алиша өчигдөр ээжинд нь үлдээсэн борооны цувыг буцааж өгөхөөр Жианигийн байранд очоод түүний ахтай таарч баг зэрэг ярилцдаг. Алиша Жианиг хөгжлийн бэрхшээлтэй ч гэлээ бийдан амьдрах хүсэл тэмүүлэлтэй байгаад нь бахархаж байгаагаа хэлнэ. Гэтэл Жианигийн ах дүүгээ хөгжлийн бэрхшээлтэй мэт жүжиглж байгааг түүнийг ямар нэгэн зүйл төлөвлөсөн байгааг мэдв. Маргааш нь Жиани Чара руу уцтаж түүнтэй уулзахыг хүсдэг ба өөрийнхөө царайлаг төрхөөр түүнийг татсан гэдэгтээ итгэлтэй байлаа. Тэр өдөр офис дээр байхад нь Лузиана түүнтэй уулзахыг хүссэн Чара хэмээх бүсгүй ирснийг хэлв. Улмаар Жиани сандарч яран ширээн дээр суудаг. Чара Жианигийн офисыг Алишагаас мэдсэн гэдгээ хэлж Лусиана гарахад Чара өнөөдөр тенсний тэмцээнтэй тул болзонд явж чадахгүй гээд уучлалт гуйхад Чарагийн сэтгэлийг татахын тулд Жиани компани тенсний тэмцээнд нь ивент тэтгэгч болгохыг санал болгож түүнийг дэмжихээр тоглолтонд нь очно гэж амллаа. Чара үүнийг сонсоод баяртайгаар харна. Бямба гарагт амлсан ёсороо Жиани тоглолтонд нь ирлээ. Тэр Чарагийн тенсний ур чадварыг нүдээр үзээд үнэхээр их бахархаж түүнд дурлсан гэдгээч анзаардаггүй. Тоглолтын дараа Жиани Чараг хамтдаа оройн хоолд орохыг хүссэн ч тэр татгалзан. Харин тэр Жианиг бусад хөгжлийн бэрхшээлтэй найзуудтай нь хамт хооллохыг урьдаг. Зоогийн газар сониуч цантай Жиани тэдний амьдралын талаар олон зүйлийг асууж тэр ярианы толгойноос нь гарахгүй өөрийгөө ч бас хөгжлийн бэрхшээлтэй болсон байна гэж зүудэлдэг. Маргааш өдөөс хойш нь Лусиана Чарагийн гэрт очив. Учир нь Жиани түүнийг Чарад цэцэг өгүүлэхээр явуулжээ. Тэдний ярианы үеэр Лусиана Чараг үнэхээр биширдэг. Хэрвээ дарга нь Чара шиг ээлдэг эмэгтэйгээр тоглобол тэр үнэхээр төвчөхгүй тул офистоо буцаж ирээд Лусиана Чарагийн талаар зөвлөгөө өгөхийг оролдсон боловч Жиани түүний зөвлөгөөг нэг их тоосонгүй. Хэдэн өдрийн дараа Чарагийн хийлийн тоглолт болох өдөр барилгын гадаа Жиани орон гэргүй хүнээс цахилгаан тэргэнцэр хөлслөн авч дараа нь тоглолтын талбай руу орлоо. Эцэст нь тоглолт эхэллээ. Жиани эхнээсээ Чараг биширч тэрээр сандалнаасаа босож алга ташиснаач анзаарсангүй. Тэд тоглолтын дараа эцэст нь уулзахад Жиани Чарагаас тансаг ресторан Дорматик оройн хоол идэхийг хүсв. Тэр Чарагийн гүцэтгэлийг магтсаар санамсаргүйгээр тэргэнцэр дээрх довчлуурыг дарж тэдний хажуугийн ширээг мөргөнө. Үүнийг нь харсан Чара инехгүй байж чадсангүй. Тэд яриандаа шимтэн сууж байтал Жиани гинэт талигач ээжийнхээ дуртай дууг сонсов. Дараа нь тэр босод хүмүүст хизээч нээлттэй ярихыг хүсдэггүй өөрийн амьдралын түүхийг Чарад ярьж эхэлдэг. Оройн хоолны дараа Жиани Чараг гэрт нь хүргэж өглөө. Замд явахдаа Чара гутлаа тайлж гуталгүй байхдаа өөрийгөө илүү эрх чөлөөтэй гэж мэдэрдэг тухайгаа хэлдэг. Ингээд тэд өрөөний урд талд салхаасаа өмнө Жиани тэргэнцрээ ойртуулж тэр хоёр үнсэлцв. Маргааш нь Жиани Чарад дурлсан ч өглөө гүйж байхдаа бусад бүсгүйчүүдтэй сэтгэнэх гэж оролцсон хэвээр байлаа. Үдээс хойш ресторанд Жиани Чараг маргааш өөрийн харштай аваачин романтик оройн зоог барихаар төлөвлөж байгаагаа найз Дариод хэлнэ. Удахгүй тэр мөриндөө ялна гэдэгтээ итгэлтэй байсан ч найзын хувьд Дарио одоо боль гэж хэлдэг. Түүнээс өнөөх хүртэл сонссон түүхүүдээ сарахад тэрээр Чараг сайн эмэгтэй бөгөөд түүний сэтгэлээр тоглох нь буруу гэдэгт итгэлтэй байсан ч Жиани дахин хайхрамжгүй хандсан хэвээр байв. Маргааш оройн харшид очиход Жиани тэр шөн Чарагийн гоо үзэглэнд цочирдоно. Дараа нь тэр түүнийг дагуулж явсан ч тэргэнцэр хэргэлж дасаагүй байсан тул ямар нэгэн зүйлтэй мөргөлдсөн хэвээр. Оройн хоолны үеэр Чара өнгөрсөн амьдралынхаа тухай ярьж эхлэв. Түүний хөгжлийн бэрхшээлтэй болсон шалтгаан нь автомашины ослын улмаас байсан гэд дараа нь тэр Жианиг яагаад хөгжлийн бэрхшээлтэй болсон талаар асуудаг. Хариулахад бэлэн биш байсан Жиани одоо мориносоо унсны дараа хөгжлийн бэрхшээлтэй болсон гэж хэлв. Ормантик яриа агшин зуур өнгөрүүлснийхээ дараа Жиани Чарад гинтийн бэлэг барина.
Маргааш нь Жианы найзуудтайгаа зугаацж байхдаа Чиара тэр хоёрын хамтдаа нэг оронд байгаа зургийг тэдэнд үзүүлдэг. Жианы үнэхээр мөрийнд хочсонд түүний найзууд бүгд гайхав. Тэр шин Жианы Чиарагийн тухай бодож инээмсэглсээр байлаа. Маргааш өглөө нь офис дээр очиод Жианы Лусианаг хөгжлийн бэрхшээлтэй тамирчдад зориулсан тусгай спортын гутал хийхийг санал болгож байсан ажилтнаа буцааж дуудахыг тушаав. Тэр өдрийн орой Жианы гүйж байхдаа Чиарагийн тухай бодсоор л байдаг. Ингээд хөгжлийн бэрхшээлтэй гэж худлаа ярьсандаа өөрийгөө буруутгаж эхэлсэн тул түүн рүү уцтаж уулзах хүсэлтэй байгаагаа хэлнэ. Сэтгэлийнхээ гүнд тэрээр түүнд үнэнч байхаар шийдсэн ч үдээс хойш тэд уулзахад Чиараг хийл тоглож байхыг хараад ихэд гайхширч тэр үннийг хэлэхээр шийдсэн байлаа. Тэгэд яг хэлэх гэж байтал Чиара гинэт эргэж харахад тэр үннээ хэлэхээ хойшлуулдаг. Дараагийн өрөө Жиана Дарио Люсена хоёрыг Чиаратай уулзахаар цуг явахыг хүсэв. Тэрээр үннийг хэлэхэд нь Дариогоос тусламж хүссэн бол Люсенад хэрвээ Чиара уйлах юм бол түүнийг тайвшруулахад нь туслахыг хүсдэг. Тэгээд тэднийг орой хоол идэж байх хооронд Дарио яриа эхлэхийг оролдсон боловч яг ярих гэж байтал Жианы санамсаргүйгээр хувцсан дээрээ хоолоо асгаж Дариог ариун цэврийн өрөө хүртэл цуг явахыг хүсэв. Ариун цэврийн өрөөнд байхдаа Жианы үннээ хэлэхээс хитрхи айж байна гэдгээ хэлээд хэлэх цаг нь болоогүй юм шиг санагдсан тул хойшлуулснаа дээр гэж тохирно. Маргааш нь Жианы кафед амарч байтал Алиша ирээд түүний талаар Жианыгийн ахаас сонссон гэд шууд алгадав. Энэ бүх хугацаанд Жианыг хөгжлийн бэрхшээлтэй дүр үзүүлж байсан гэж огтхонч төсөөлөөгүй гэд хэрвээ өөрөө үннээ хэлэхгүй бол Чиарад хэлнэ гэж сүрдүүлдэг. Улмаар Жианы түүнийг тайвшруулахыг хичээж худлаа хэлсэндээ уучлалт гуйв. Тэр Чиарад үннээ хэлэхээ амласан ч тохиромжтой мөчийг олох хэрэгтэй болсон юм. Бухимцсан Жианы автагаа уулзахаар очиод бүх асуудлаа хэлнэ. Тэр эргэлзэж байлаа. Нэг талаараа тэр үнэхээр шударга байхыг хүсч байсан ч нөгөө талаараа Чиараг алдхаас айж байв. Дараа нь аав нь түүнд өөрийнхөө залуу байсан үеийн нэгэн түүхийг ярьж өгдөг. Тэр Жианетэй адилхан байсан ба гэрэлснийхээ дараач аав нь өөр бүсгүйчүүдтэй сэтгэгнэх дуртай хэвээр байсан бөгөөд салсныхаа дараалаа өөрт нь үнэхээр хайртай эмэгтэй зүрхийг шархлуулсандаа харамссан гэдгээ хэлдэг. Тиймээс өөрийн дурчлага дээр үндэслэн хэдийгээр тэр гомдох нь ойлгомжтой ч Чиара үннийг өөрийн үдээр харахаас илүү Жианагийн амнаас нь сонссноо дээр гэж зөвлөв. Зөвлөгөөг нь сонсоод түүний сэтгэл баг зэрэг тайвширлаа. Энэ хооронд Алиша Чиараг дагаж дэлгүр хэлсэн. Тэр Чиарад Жианыг худалч гэж хэлхийг оролдож бүх үннийг нь хэлсэн ч харамсалтай нь Чиара үүнд итгэсэнгүй. Жианы түүнд худал хэлэхгүй гэдэгт тэр итгэлтэй байв. Маргааш нь Жианы Чиара Люсиана Дарио нара түүхэн сүмээр аялахаар явах ба энэ бол Жианыгийн үннээ хэлэх гэсэн оролдлого нь байсан юм. Тэр үннээ хэлэх тохиромжтой мөчийг хайсаар эргцүүлэн бодож байтал Чиара ачааны машинд мөргүүлэх шахаж байхыг хараад тэр даруй түүнийг аврахаар гүйнэ. Энэ үед Чиара түүнийг өөрт нь хутлаа хэлснийг мэдээж улмаар тэдний харилцаа тасардаг. Оройн Жианы бүх алдаагаа эргцүүлэн бодож маргааш өглөө офис руугаа явхаас өмнө ээжийнхээ булшинд зочлох цаг гаргалаа. Улмаар тэр ээжийгээ амьд сэрүүнд нь нэг чудаа очиж уулзаагүйтэй харамсаж цаг хугацааг эргүүлж болдогсон бол ээжийгээ тэвэрхийг үнэхээр их хүсч байлаа. Дараа нь офис дээр Жианы илтгэл тавьж хурал удирдах байх үедээ халсан ажилтан нь ажилдаа буцаж ирснийг хардаг. Хурлын дундуур Жианы ажилтнаа илтгэл тавихыг хүснэ. Тус ажилтан дэлгэцэн дээрх слайдыг солиход бүгд цочирддаг. Учир нь Жианы хөгжлийн бэрхшээлтэй тамирчдад зориулсан пүүц хийхээр төлөвлөж байсан нь тодорхой болно. Үүний дараа тэр шууд гарч Чиарагийн эмгийн гэрт нь очиж уучлалт гуйж нөхцөл байдлыг тайлбарлахыг оролдов. Тэр үнэхээр хөгжлийн бэрхшээлтэй гэж худлаа хэлсэн ч Чиарад чин сэтгэлээсээ хандаж байсан. Мөн түүнд үнэхээр хайртай байсан болохоор алдаагаа засахыг хүсж байгаа тухайгаа хэлэхэд эмээ нь Жианыгийн чин сэтгэлийг мэдээд сэтгэл нь хөдөлдөг. Тэгээд Чиараг теннисний тэмцээнд явахаар дөнгөж сая автобусаар явсан гэж хэлв. Жианы түүнтэй уулзахаар яран очоод автобусыг гүйцэж зогсоосныхоо дараа шууд Чиара руу очдог. Харамсалтай нь түүний зүрх нь шархалсан хэвээр Жианыг харахыг хүсэхгүй байгаагаа хэлнэ. Өдөр хоног өнгөрсөөр л байлаа. Нэг өглөө гүйж явахдаа Жианы тамираа дасартал гүйж сэтгэл санааны байдлаа дээшлүүлэхийг хичээв. Тэгээд амсгаагаа гарган сүгдэж байтал гинт урд нь Чиара гарч ирэв.
Чиара инээмсэглэж гараа сунган түүнд туслахыг санал болгох ба дараа нь тэр Жаныг өвөр дээрээ суулгаад тэндээс хамтдаа явцгаадаг. Хэдэн өдрийн дараа Жаны найз нөхөд болон Чиарагийн гэр бүлийнхэнтэй хамт 50 насныхаа төрсөн өдрийг тэмдэглэж бүгд бүжиглэн Жаны Чиараг өргөж бүжиглснээр кино маань төгсдөг. Хайраа мөнх байлгасан